Ингээ зүгээр суугаад байвал бидний амьдрал бүрт ордох тул хуулийн зохицуулалтуудыг яаралтай хийж томоохон хөрөнгө оруулалт татдаг уул уурхайн салбарт таатай орчин үүсгэхээр ажиллаж байгаа талаар уул уурхайн шин сайд Ганбаатар хэлж байна. Хуулиуд их хурлд өргөн барьж хариуцлагатай уул уурхайн хөрөнгө оруулалтыг шууд дэмжнэ гэж мэдгдлээ. Монгол улс импортлогч орон, суур үнд нөлөөлдөг шатхуун эрчим хүч тээвэр харилцаа гэд бүгд гаднаас авдаг. Ингийн тулд бидэнд Америк доллар хэрэгтэй. Америк долларыг олохын тулд гадагшаага бараа бүтээгдэхүүнээ гаргаж зарах ёстой. Бидний бусдад зарж их хэмжээний долларын урсгал орж ирэх боломжтой бүтээгдэхүүн бол уул уурхай салбарын ашигт малтмал байна. Гэтэл уул уурхай цувэрсэн эдийн засгийн атлаа бодлого тогтворгүйгээс хөрөнгө оруулагчид дайчихад байгаамаа. Уул уурхайн шин сайд Ганбаатар уул уурхай салбарт эргэцэн том шинчилхийн их хурлд орж хуулийн орчныг тааламжтай болгоно гэж мэдгдлээ. Газрын эвлэлийн тухай хууль, ашигт малтмалын тухай хууль, хүнд үйлдвэрийн тухай хууль, уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хууль, үндэсний баялагын сангийн тухай хуулийн төслүүдийг их хурлаар хэлэлцүүлэхээр бэлдээд байгаа. Дэлхийн ирэх 20 жилд 9.7 тэрбум хүн амтай болно. Үүний 68% нь хот газар амьдрах статистик бий. Тэр дундаа Аз тивд дэлхийн нийт хүн амын 60% нь хот барацсан амьдралын хэм маяг хилж байна. Үүнийг дагаад дэд үтсийн бүтээн байгуулалтууд жинхэнэ утгаараа бүүн болон явагдаж, зис, төмөр, жонш, газрын ховор элементийн хэрэглээ нэмэгдэнэ. Геополитикийн хувьд их долоогийн нэршил ирэх долоо болж солигдно гэж судлаачид тэмдэглэж байгаа. Манай хаяанд байгаа хоёр хөрш ирэх долоо, их долоогийн орнуудын жигсаалтад байгаагийн хувьд бидэнд худалдаа өгч байна л гэсэн. Гэтэл дээр дурдгдсан ашигт малтам хайгуулын ажлыг зогсоосон. Өөрөөр хэлбэл ашиглалтаас 10 жилийн өмнө явагддаг хайгуулыг Монгол улс популизмаа дийлэлхүү зогсоочихсон гэсэн. Шин сайд өнөөдрөөс эхлэн хайгуулын лицензийг сэргэж өгнө гэж Майни Викт оролцогсдод мэдгдлээ. Ашигт малтамлын нөөц тогтоох үйл ажиллагаа нь ашиглах үйл ажиллагаанаас дунджаар 10 жилээр төрүүлж явах ёстой. Гэтэл өнөөдрийн байдлаар ашигт малтамл ирэх хайх ирэх олохыг хориглосон хязгаарлсан эдийн засгийн өсөлтөд сөрөг нөлөө үзүүлэх нөхцөл бүрдүүлэхээр байгаа тул ашигт малтмал ирэх хайх ашиглах эрхийг энэ цаг үеэс өгөх төвшөнд олгож эхэлнэ. Орон нутгийн иргэдийг бужигнуулдаг, тэднийг айцаар тэжээдэг, бүтээн байгуулалтын эсрэг төрхөрч, түүгээр ам зогоодог, эх орныхоо эсрэг ажилдаг, хэдэн арван төрлийн бус байгууллага шантаачд бий. Ардаа дасгалжуулагч, цалинжуулагч, захиалагч гээд маш нарийн сүлжээний бизнес болтлоо өргөжөөд байгаамаа. Энэ асуудлыг цэгцлэн гэж төрийн холбогдох газрууд дотоод гатуудын хөрөнгө оруулагчдад амласан хэрэгжилтийг харуулж байна.